Баярлалаа, залуучууд, баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Хан Уул дүүргийн засаг даргын ажлын хөтөлбөрт эко дүүрэг болох зорилт тусгагдсан. За, энэ дагуу хөдөө аж ахуйн их сургуультай хамтран ажиллах санамж бичгийн хүрээнд мод тарих аяныг эхлүүлсэн байна. Эко дүүрэг ногоон сургууль уриатайгаар мод тарих аяныг эхлүүлж Хан-Уул дүүргийн ерөнхий боловсролын 7 дугаар сургууль буюу Буянт ухаан цогцолбор сургуулийн гадна талбайд 1200 мод тарилаа. Дүүргийн ногоон байгууламжийг нэмэгдүүлж байгаль орчныг нөхөн сэргээн байгаль хамгаалах үйлсэд хүн бүрийг татан оролцуулах зорилгоор мод тарих аяныг өрнүүлж байгаа юм а. Цаашдаа бид нар Хан-Уул дүүргийнхээ бүх сургуулиудыг орчныг моджуулах, хүүхдийн аятай тавтай орчинд сурах, тийм ээ. А тэгээд энэ ногоон дүүрэг болох, ногоон хот болох, тийм ээ. Эко хот болох гэсэн мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх илүү их олон ажлуудын хэлбэрийн нэг нь энэ байгаа маа. Хамгийн чухал энэ онцлог нь шинжлэх ухаантай Монголын хөрсөнд яаж ургах боломжтой гэдгийг одоо хөдөө аж ахуйн их сургууль маань бид нарт энийг зааж өгөөд, тэгээд одоо дүүргийн маань иргэд энийг дэмжиж, тэгээд үр дүн гарах хэрэгтэй ийм л зорилготой юм байна. Хан-Уул дүүрэг нь дүүргийнхээ нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг хамгийн том боловсролын байгууллага болох хөдөө аж ахуйн их сургуультай хамтран ажилладаг. Энэ хүрээнд шинэ арга технологиор улиас, хайлаас, нохон хошуу, гацуур зэрэг нийт 11 төрлийн модыг суулгалаа. Өмнө нь уламжлал болж тарьж ирсэн технологиг бидний санал болгож байгаа технологитой харьцуулж үзүүлэх. Тэгээд энэ мод тарих ажилд манай оюутнууд өөрсдөө багш нар биечлэн оролцсон. Тэгэхээр зэрэг бид нар өмнө нь бол нэг мянган модыг тарихад ямар хугацаа, ямар хөдөлмөр зарцуулдаг гэсэн, өнөөдөр яг нэг мянган модыг нэг дор суулгахад ямар хугацаа, ямар хөдөлмөр зарцуулж байгаа гэдгийг газар дээр нь үзүүлнэ. Дээрэс нь модны маань ургах чадвар, амьдрах байдал нь маань эрс нэмэгдэж байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн одоо энэ Буянт ухаан цогцолборын талбайд мод тарихаас илүү Хан-Уул дүүргийнхээ бүхий л нутаг дэвсгэрт мод тарьж энд хамтран ажиллая гэж бид нар төлөвлөж байгаа. Цаашид бусад хороо сургууль цэцэрлэгүүд үлгэр жишээ авч аяныг идэвхтэй үргэлжлүүлнэ гэж найдаж байгаагаа дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга хэллээ. Хан-Уул дүүргийн тухайд ногоон байгууламжийг нэмэгдүүлэх чиглэлээр тогтмол арга хэмжээ авдаг бөгөөд өнгөрсөн хавар л гэхэд 1500 мод тарьж байсан юм а. Мэдээллийг Цогцайхан Бат нар сурвалжлан хүргэлээ.